Намын бүлэг өнөөдөр хуралдлаа. Өнгөрсөн 7 хоногт засгийн газраас улсын хурлын даргад өргөн барьсан цар тахлын үед иргэдийн орлогыг хамгаалах, ажлын байрыг хадгалах, эдийн засгийг идэвхжүүлэх улсын хурлын тогтоолын төслийг хэлэлцсэн байна. За Монгол Ардын намын бүлэг засгийн газраас авч хэрэгжүүлэх 7 арга хэмжээ нь цаг үеийн мэдэрсэн чухал санал учраас улсын хурл яаралтай шийдвэрлэх шаардлагатай гэж үзсэн байна. Улсын хурлын тогтоолын төсөл батлагдсанаар коронавирусд халдвар цар тахлын үед аж ахуйн нэгжийн бизнесийн үйл ажиллагааг дэмжих чиглэлээр батлагдах хуулиудын хэрэгжилт эрчимжин мөн төрийн санхүүгийн мөнгөн хөрөнгийг оновчтой үр ашигтай удирдах боломж бүрднэ гэдгийг сангийн сайд илэрхийлсэн. За өргөн барьсан төсөлтөй холбогдуулан Монгол Ардын намын бүлэг 3 санал гаргаж байгаа юм байна. Ер нь бүх аж ахуйн нэгжүүдэд ижил тэгш хандах үүднээс нь төрийн болон орон нутгийн одоо төсөлт байгууллагуудаас бусад бүх аж ахуйн нэгжүүдийг бол энэ нийгэм даалгавраас шимэгтгэл аж ахуйн нэгжийн орлого алдаа дотор хувийн орлого алдаа дотор хамруулахын зүйтэй юм аа гэж ингэж үзэж байгаа юм. Нэг дахь асуудал. За хоёрдугаарт нь энэ коронавирустай холбоотойгоор үйл ажиллагаа нь одоо хязгаарлагдсан тохиолдолд ажилтны тусгаарт нь 200 сая төгрөгийн тэтгэлэг олгохоор ажилгууд юу нийгэм даалгавраас сангаас олгохоор шийдвэрлсэн. Засгийн газраас орж ирсэн. За энэ дээр бол намын бүлгээс ажлын хэсэг гарч байгаа. Ажлын хэсэг энэ дээр гарч энэ 7 оногт нөгөөдөрөөс одоо шийдвэр гаргая. Судалгаа тооцоо хийя. Тэгээ цаашдаа бас ялгарлахгүй байх. Аль болохоор бүх аж ахуйн нэгжүүд дээр хамруулах чиглэлд нь анхаарья гэдэг ийм чиглэлээр ажлын хэсэг гарахаар шийдвэрлсэн. За 3 дугаарт нь нийгэм даалгавраас чимдэгтэй чөлөөлөх асуудлаар ихтэй сургуулиуд орхигдсан байгаа. Ихтэй сургуулиуд. Тийм учраас ихтэй сургуулиудыг хувийн хөвчлөнч бай, төрийн өмчт бай, бүх ихтэй сургуулиудыг энэ нийгэм даалгавраас шимтгэлээс чөлөөлөх энэ одоо зүйлд хамруулъя гэдэг. Монгол Ардын намын бүлэг банкны шинжилэл, зээлийн хүү, ипотекийн зээлийн хүүгийн асуудлаар энэ 7 өнөртөө багтаж ажлын хэсэг байгуулахар болсон байна. Мөн ноолуурын салбарт үзүүлэх дэмжлэгтэй холбогдуулан аж ахуйн нэгжтэй ярилцаж, шуурхай хэрэгжүүлэх чиглэлд анхаарч ажиллах чиглэлийг засгийн газарт өгөхөөр тогтжээ. За мөн